Чихноо чимээг болсон аялгуу сайхан монгол хэл. Чин зоригт өвгөд ээцсийн өв их эрдэнэ. Сонсох бүрээ яруу байлгийг гайхан баясч сод их бэлэгт түмэн юугэн бишрэн магтмуу би. Урдын бэрх цагт Монгол улсын хит заяаг уйтгарлан бодоход урам зоригийг минь сэргээсэн. Өөдлөн дэвшгийн төгс хувь тайд нь итгүүлсэн, өрнөн бадрахын шинжин бүрдсэн өвгдийн минь хэл. Мөрөн голын цутгаланд ширгэшгүй их далай мэт. Мөнхөд үрач нарын залгамжаар бадранхан дэлгэрч, хөндий цээжинд орогч бүгдийг нэвтрэх чадалд хөгжим мэт яруу баясгаланд монгол хэл минь. Өсөх наснаас өтлөх насан хүртэл түм түмэн үеийн оюун бэлгийн үлэмж сангийн үүдий чинь түлхэх бүр сэтгэл сэргэн магнайн үрчлээ тэний нэм дөгшүүрт бэрхийг даван туулсан баатар түмний минь дөвшнээ соёл эрдэнэ юугэн мандуулахын гигэн үлрэл нэгдсэн сэлбэлгүй сэцэн оюутан хэл юугэн хөгжүүлээ химээн сэтгэл урмас бадран багтам уу би. Хутаг бол цээ бүрдсэн хувь их заяата төмний минь хурц авьяаст хөвгүүд дүүнер халуун илхэн хотлоор их шиг сайхан монгол хэл юугэн нэн хайрлан дээдэж инхрийлэн бадруулахын бат зориг төгс юутай сайхан. Чихноо чимээг болсон аялгуу сайхан монгол хэл. Чин зоригт өвгөд ээцсийн өв их эрдэнэ. Сонсох бүрээ яруу байлгийг гайхан баясч сод их бэлэгт түмэн юугэн бишрэн магтмуу би.